Наснаас нь сэтгэл уйсан хайрлая, сэргэлэн цовоорийнхэн сэвлэг дайхийг нь үргээе. Энхэр бага наснаас нь энэрэл хайраар өлгийд эвий бяцхан үрийнхэн эвлэг сэвлэгийг нь үргээе. Онгон хонгор дайхан оюун бэлгийн хадаг юм, алаг хонгор сэвлэг нь аав ээжийн ерөөл юм. Зөв сэвлэгийг нь үргээхэд зүрх сэтгэл нь ялхаръя. Баруун сэвлэгийг нь үргээхэд байгаль дэлхий сэрэг юу. Удам залгах үрмэн ургийн урагт жаргах тугай. Алтан ачтай хайшны амийг нэ хөндөж амь насын даатгаж, мөнгөн ачтай хайшны амийг нэ хөндөж мөнх насын даатгаж, нар салхинаас өөр зүйл илбэгүй нандин хонгор сэвлэг дайхийн үргээд настан буянтай буурдууд, ахмад буянтай буурдууд, аав ээжүүд нь аз жаргалын ерөөл өргөе. Нааган бага наснаас нь даяар олон хайрлая. Далай баян үрийнхэн дайхан сэвлэгийг нь үргээе. Наран бага наснаас нь найзын сэтгэлээр өсгөөе. Намуун дөлгөөн үрийнхэн нялх дайхийг нь үргээе. Онгон хонгор дайхан оюун бэлгийн хадаг юм, алаг хонгор сэвлэг нь аав ээжийн ерөөл юм. Зөв дайхийг нь үргээхэд зүрх сэтгэл нь ялхаръя. Зээ өнийн бэлгэдэл өлзийхөө мартаа дээдийн бэлгэдэл дэмбэрэл ерөөлтөө энэ сайхан өдөр алтан хайчны амыг нээж ам насыг нь даатгаад, мөнгөн хайчны амыг нээж мөнгө насыг нь даатгаад, ган цагаан хайч гавшгай цагаан тонгоргоон бэлдэн гар мутар дамжуулан сэвлэг үсээ үргээлгэж байгаа сэргэлэн хонгор дүүдээ баруун шанаанаас нь авч үргээвэл бадамлын ухаа цэцэг дэлгэрч байгаа мэт, зүүн шанаанаас нь авч үргээвэл зүүл бүрийн эрдэм цацарж байгаа мэт ээ. Орой дээрээс нь авч үргээвэл ой ухаан хурцдаж байгаа мэт, ард шилнээс нь авч үргээвэл агуу хүчин төгөлдржиж байгаа мэт ээ. Сэвлэг үсээ үргээлгэж байгаа сэргэлэн хонгор дүү минь аавдаа ачлалтай, ээждээ энэрэлтэй, ард олондоо нэртэй хүнтэй, дайнд баатар далайд өсч, нойронд цэргэг номонд мэргэн, найрын газар дуутай, наадмын газар даваатай, уралдах олон морьтой, барилдах олон хүүтэй, адуу малан талаар дүүрэн, айраг тарган гэрээр дүүрэн, ах дүү олон жаргал цэнгэлээр дүүрэн байж, эртний сайхан ерөөлөөр энэ Монгол орондоо эзэн хүн шиг жаргаж, уяхан замб тэвийн наранд орох урт удаан амьдралыг өнөд мөнхөд жаргаж цэнгэл туулж явахын амны бэлэг аштын ерөөлийг өөд өөд нь өргөн дэвшүүлэн айлтган барья. Хорээ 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 хорээ.